Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр бүгдээрээ царцаа шоргоолц хоёр үлгэрийн үйл явдлын дистараллыг нэрлэж тоглоцгоё. Тэгэхээр царцаа шоргоолц үлгэрт маань эхлээд ямар хоёр дүр ордог үлээ хүүхдүүдээ? Зүйтэй шоргоолц царцаа хоёр дүр маань эхэлж гардаг бахна. Дараа нь шоргоолц маань ямар учраас усан дундаг гол дундсан байдаг үлээ? Зүйтэй шоргоолц маань гол дээгүүр хараа чадахгүй учраас гол дундсан байдаг. Харин царцаа маань шоргоолц найдвартай туслахаар явдаг. Царцаа маань явсаар хамгийн эхлээд ямар амтантай уулздаг үлээ хүүхдүүдээ? Зүйтэй гахаатай уулздаг бахан. Дараа нь цааш явсаар царс модтой уулзаж тусламж гуйдаг бахан. Дараа нь цааш явсаар хирээтэй уулзаж царцад шоргоолц найзыгаа аврахаар хирээнээс тусламж гуйдаг. Мөн цааш дахин явсаар тахианаас байшингаас тусламж гуйдаг бахнэ. Хулганаас тусламж гуйдаг бахан. Хулганы дараа ямар амтнаас тусламж гуйдаг вэ хүүхдүүдээ? Муурнаас тусламж гуйдаг бахан. Царцаа маань хамгийн сүүлд ямар амтнаас тусламж гуйдаг вэ хүүхдүүдээ? Зүйтэй үнэнээс тусламж гуйдаг бахан. Тэгэхээр царцаа шоргоолц үлгэрийн маань дөрүүд ямар ямар дүр байдгийг харцгаагаараа хүүхдүүдээ самарлуу харцгаая. Эхлээд дөрүүд маань царцаа шоргоолц хоёроор эхлээд дараа нь ямар дүр гардаг гэлээ? Царс мод гардаг гэлүү? Үгүй шүү дээ, гахаа гардаг. Тэгээд царс мод гардаг. Хирээ гардаг, тахиа гардаг, мөн байшин гардаг. Байшингийн дараа ямар дүр гэж бодож байна? Муур илүү хөвгдүүдээ. Муур иш хулгана. Муур үнэ гардаг бах юм. За тэгэхээр царцаа шоргоолц үлгэрт маань дөрүүд маань хэдэн ширхэг байгааг багштайгаа хамт тоолцгоё. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Тэгэхээр царцаа шоргоолц үлгэрт ба 14 гардаг бахна. За одоо 1-ээс 10 хүртэл өсөх дарааллаар тоолсон бол одоо багштайгаа нийлээд 10-аас 1 хүртэл буурах дарааллаар тоолцгоё хүүхдүүдээ. За самарлуу анхаараарай. 10 9 8 7 6 5 4 3 2 1. Сайн байна уу хүүхдүүдээ? За одоо самарлууга дахиад нэг сайн ажиглаарай. Эдгээр дөрүүдэд ямар ямар амтан орсон байгааг мөн хоёр хөлтэй амтан хэд байгааг багштай нэрлээрэй. Хоёр хөлтэй амтан хэдэн ширхэг байна хүүхдүүдээ? Зүйтэй хоёр ширхэг байна. За дөрөв хөлтэй хэдэн амтд байна хүүхдүүдээ? Сайн байна. 1 2 3 4. За одоо 6 хөлтэй ямар амтан байгааг багштай хэлээрэй. Сайн байна. Шоргоолж царцаа хоёр ахна шүү дээ. 1 2 амтан бахна. За тэгэхээр багш нь амттын хүүхдүүдийн хайснаар туснаа авчлаа. Хоёр хөлтэй ямар амтан байгааг самрын аль хэсэгт байгааг багштай илж өгөө хүүхдүүдээ. Зүйтэй гол хэсэгт байна. Сайн байна. За одоо дөрөв хөлтэй амтан амтд самрын аль хэсэгт байгааг
багштай нэрлээд зааж өгөх хүмүүдээ зүйтэй самбарын доод хэсэг мөн самбарын дээд баруун дээд буулнд байна. За одоо 6 хөлтэй амтд самбарын маань аль хэсэгт байгааг хэд нэрлэрээ хүмүүдээ? Сайн байна. Самбарын маань зүүн дээд буулнд байна. За одоо бүгдээрээ дахин эргэнэг санцгаая. Багштайгаа нийлээд тоолоорой. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Царцаа шоргоол зүлгэрт маань 14 гардаг бахна. Багш нь хүүхдүүдээснэр амьдтыг хөлийнхин тоогоор бүлгэлсэн байна. За хүүхдүүдээ багшийнхаа зааснаар дахиад нэг хилцгээе. Хоёр хөлтэй амтан самбарын аль хэсэгт байгааг хүүхдүүдэд заагаарай. Сайн байна. Зүүн доод булан хоёр хөлтэй амтан маа амтан хоёр ширхэг байна. За хүүхдүүдээ дөрөв хөлтэй амтан самбарын аль талд байна вэ? Зүйтэй баруун талд байна. Багштай хамт тоолцгоё. 1 2 3 4. Тэгэхээр дөрөв хөлтэй амтд маань дөрөв хөлтэй амтд дөрөв ширхэг байна. За одоо 6 хөлтэй амтаа самбарын аль талд байгааг хэлээрэй хүүхдүүдээ. Сайн байна. Самбарын зүүн дээд буулнд байна. 6 хөлтэй амт маань 1 2 ширхэг байна. За хүүхдүүдээ өнөөдөр бүгдээрээ үлгэрийн үйл явдлын дис дарааллыг нэрлэж сурлаа. Өнөөдрийнхөө хичээл амжилттай оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Баяртай. Баг насны хүүхдийн хөгжлийн цогц шийдэл. 2-оос 5 настай хүүхдэдтэй эцэг эхчүүдэд өгөх зөвлөгөө. Таны хүүхэд танай гэр бүлийн толь. Хүү охинтой нь харагдах байдлаараа аав ээжтэйгээ адилханч байж болно, үгүй ч байж болно. Хамгийн гол нь хүү охин таны үйлдлийг даган дуурайдаг гэдгийг хизээж мартаж болохгүй. Та толинд хараад өөрийнхөө нүүр царай, хувцлал зэргийг хянан засаж, тохируулан зохицуулах боломжтой. Мөн хүүхдийнхээ зан үйлдлийг хараад өөрийн зан үйлдлийг харах, хянах бас засах боломжтой. Аав ээж хүү охиныхоо яриаг анхааралтай сонсож, асуултанд нь төвөгшөхгүй хариулдаг. Хэн нэгэнд чин сэтгэлээсээ тусалж дэмждэг бол таны хүү охин таныг анхааралтай сонсож, тантай чин сэтгэлээсээ ярилцах төдийгүй тусламж хэрэгтэй хэн нэгэнд тусалдаг, дэмждэг нэгэн болно. Энэ бүхний эхлэл суурь нь 2-5 насанд бүрэлдэнэ. Орчин үеийн аав ээж хүүхдээ сонгодог хөгжим сонсдог, ном уншдаг, амжилттай суралцдаг, амьдралын зөв дадал зуршилтай эрүүл хооллолдог байх зэргээр сайхан бүхнийг хүүхэддээ хүсч хүлээдэг. Гэхдээ энэ бүхэнд аав ээж та өөрөө дагуулж үлгэр дуурайлал болох учиртайг мартаж болохгүй. Хүү охин таны заасан бүхнийг сурч, хэлсэн бүхнийг биелүүлэх боломжгүй. Харин санаандгүй хэлсэн үгийг тогтоох, хяналтгүй хийсэн үйлдлийг дуурайх, дадал болгох боломжтой гэдгийг санаарай.